Баримт төрөө үзэгчтэй эдийн засгийн том хөтөлбөрийн шин дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. Тэгэхээр төр засгаас төсвөө дахин тооцоолж, төр хугацааны үн тогтворжуулах хуулийг яаралтайгаар баталсан. Эдийн засгийн том хөтөлбөрт эдгээр яг хоёр хуулийг тойрсон асуудлаар онцлог өргөх болно. Сүүлийн 30 жил замж ирсэн зам маань бол эргэлзээтэй болоод ирлээ шүү дээ. Жижиг том бизнес эдгээр хэмтчих. Үн тогтворжуулах хөтөлбөрт орсон ихэнх компаниуд бол маш хүнд байдлаар орсон шүү. Одоо нэгч төр нэмж хөрөнгө байхгүй шүү гэдгийг аль хэдийн асуу зарласан. Цар тахалд гинжлэгдэж, геополитикийн асуудалтай нүүр тулсан Монголын эдийн засаг тун эмзэг байна. Төр засаг төсвөө дахин тодтогч, төр хугацааны үн тогтворжуулах хуулийг яаралтай гормоор батлав. Дэлхийн банк, олон улсын валютын сан тэргүүтэй донор байгууллагууд ч эдийн засгийн өсөлтийн төсөөллийг хоёр дахин буруулсан. Өнөөдрийн үнсэн хүндрэл хизээ арилах, яаж дуусан тодорхойгүй ийм үед 11 сард баталсан төсөв хэтрхи өөдрөг орлого талдаа өндөр хүлээлттэй байгааг шинжээчд анхааруулж байсан. За нөгөө талаас мөнгөний эргэлтийг эренбэлж шаардлагагүй төсвийг төвчих байдлаар төсөвт тодтол хийх нь шин тусанд одоо үүсэт байгаа хүндрэлийг бага хохирлоор давах боломжтой гэж засгийн газраас харж байна. За жишээ нь нүүрсний хувьд энэ онд 36 сая тонныг экспортлох гэсэн бол эхний 3 сарын гүйцэтгэл ердөө 2.3 сая тонн байна. Өөрөөр хэлбэл биелэлт нь 50-60% зүрж байна гэсэн үг юм аа. Төсвийн тухай хуулийн 34-1-2-т зааснаар урьдчилан тооцоолох боломжгүй нөхцөл байдлын улмаас төсвийн орлого буурах, зарлага нэмэгдэж, нэгдсэн төсвийн алдагдал дотоодын нийт бүтээгдэхүүний 3% нэмэгдэх нөхцөл үүсвэл төсвийн тодтгол хийх хуулийн зохицуулттай юм аа. Тэгэхээр төсвийн тодтгол хийх за хэмнэлтийн хүрээнд засгийн газраас дараах шийдвэрийг гаргасан. За үүнд конторын барилгыг бол 6-аг зогсоосон. За наадмын талбайн барилга 3, соёлын төв 7, за спорт зал зохицуулбар 3, за 2 усан байсан. За конторын тоног төхөөрөмж 18, конторын их засвар 12, айрагны өргөө 1, за орон нутгийн тогтцолт 6, нийт эзэмшлийн зам талбайн 3 зэрэг нийтдээ 33 арга хэмжээ төслийг за энэ удаагийн төсвийн тодтоглолоор хассан байна. Агентлагийн дэд дарга орлогч дарга нарын орон тооноос эхлээд за том аврын автомашиныг хэрэглэхийг хальж төсөвт тодтгол хийж байна. Үрдүнд нь үйл ажиллагааны болон удирдлагын зардал 20% буурч 1500 гаруй оронтой хасагдана гэж тооцоолсон байна. 1.1 саяас доош цалинтай 282,000 гаруй иргэн буюу нийгмийн даатгалын шимтгэл төлөгчдийн 40% нь шимтгэлээ бүрэн төлөөд за төлсөн шимтгэлийнхээ 50% сар бүрийн эцэст уцаан авах тухай за тухайн иргэний даасанд байршуулах юм зохицуулт орж ирсэн. За харин 1.1 саяас дээш орлоготой 342,000 иргэн буюу за даатгал төлдөг иргэдийн 60%, за нийгмийн даатгалын 50% буцаалтад хамрагдахгүй гэх энэ тооцооллыг төсвийн тодтоглолоор оруулж ирээд байгаа юм аа. За энэ жил 13.6 их найд төгрөгөөс 20.2 их найд төгрөг буюу үйл ажиллагаатай холбоотой урсгал зардалд хэмнэлт гарах боломжтой гэж сангийн амнаас мэдгдсэн. За нийтдээ 13.6 их найд төгрөгөөс 3.3 их найд төгрөг нь тэтгэвэр тэтгэмжийг төрөөсгч байгаа зардал татаас эзэлж байна. За үүнээс замун 3.1 их найд төгрөг нь төсвийн байгууллагын албаагчдын цалин, за 2 их найд төгрөг нь халамж болон хүүхдийн мөнгө. Цан нь одоо хэмнэж болох 2.2 их найд төгрөг байгааг цангийн амнаас бол мэдгдсэн. За улсын сүм хөрөнгө оруулалтын зардлаас 518 тэрбум төгрөг, нийтдээ 620 тэрбум төгрөгийн урсгал болон хөрөнгө оруулалтын зардлаас хасч, за тэнцлийг орлого буурах эрсдэлтэй уялдуулан сайжруулах төсвийн тодтголлыг оруулж ирж байгаа юм аа. 22 оны төсөвт тусгагдаагүй бусад боломжийн их үүсэр буюу гадаадын хөрөнгө оруулалтаар санхүүжүүлэх томоохон төслүүд энэ онд одоо хэрэгжихэм. За ханг бандал бомбын концессийн төсөл хэрэгжиж эхлэн гэж хэлж болно. За мөн төрөөс баталгаа гаргасан тамцоод улааны сахилгаан станц, үнийн уурхай зэрэг том төслүүд бол саадгүй урагшлана. За дээр дөрцөн 91 төсөл арга хэмжээнээс бусад 1300 орчим төсөл арга хэмжээ энэ жил за санхүүжүүлэх дүнээрээ саадгүй хэрэгжинэ гэдэг нь сангийн амнаас мэдгдсэн. За бусад нь төсвийн хэмнэлтэнд багтаж санхүүжих дүн нь 80% багасч байна гэсэн үг юм аа. За дүнгийн цайны мэдээллээс бид за улсын хурал дээр яг одоо хэлэлцэж байгаа 22 оны төсвийн тодтгол болон төр хугацаанд одоо засгийн газраас санаачилсан үн тогтворжуулах хуулийн төслийн талаарх тоо мэдээллийг авлаа. За яг энэ цаг үеийн сэдвээр үргэлжлүүлэн бид эдийн засагч доктор Ирнаттай ярилцахаар студид өрөөд байна. За бидний урилгыг авсан танд баярлалаа. Өрсөн зөв баярлаа. За тэгэхээр за хамгийн түрүүнд бол танаас яг энэ төсөв тодтгох цаг хугацааны хувьд хэр зохимжтой үе байна? Тэ? За засгийн газраас бол нэлээд олон эрсдэл хэлж байгаа шүү дээ. Гэвч одоо эхний улирлын одоо гүйцэтгэл дотоодын нийт бүтээлийн одоо гүйцэтгэл энэ төр гараагүй байгаа гэдэг цаг хугацааны хувьд юу хэр зүг гэж харж байна та? За энэ бол цаг хугацаагаа олсон асуудал гэж юу хэвээр бол үзэж байгаа. Тэгэхээр 2 сарын 24-өөс хойш бид нэр Орсын албаны ус Украины дайн хийснээс хойш удаад бид нэр нилээ их тодорхой ус байдал үүсчихсэн. Нилээ их өөрчлөлтүүд гарчглаа. Тэгэхээр бид нар бол эдгээр өөрчлөлтөд аль болох хурдан алдагдал багтаагаар
төсөө өөрчлөлт бол шаардлагатай байсан гэж харж байгаа. За та энэ төсвийн тодтолцоор ер нь танилцуу нэлийн олон төслүүдийг бол царцаахаар болсон байна. За шаардлагатай гэсэн мега төслүүд бол цаашаа үргэлжлүүлээд явна гэдэг бол сангийн сайд өчтөр бидэгцэн. Төсвийн хэмнэлт тал дээр ямар баяр суурьтай вэ? Тийм, төсвийн хэмнэлт талаас засгийн газраас оруулж ирж байгаа тэр арга хэмжээнүүдийг бол ерөнхийд нь бол нилээд дэмжиж байгаа. А гэхдээ зарим одоо арга хэмжээнүүд дээр бол санал нийлэхгүй байгаа. Ялангуяа тэр үн тогтворжуулах хөтөлбөрүүд дээр бол бид нар бол өөрсдийн одоо хийж чадах зүйлээс давсан. За бүтцийн өөрчлөлт болоод үнийн өөрчлөлт маань бол байнгын болон төр зүрийн шинжтэй байж болдог. Гэтэл бол бид нар бол байнгын өөрчлөлттэй бол үндсэндээ бол тэмцэх гэж оролдох нь бол бидний хувьд бол алдагдaltaа гэсэн тийм байр суурь таа. Танаас 22 оны төсвийн яг батлагдсан байгаа төсвийн одоо орлого зарлага тал дээр таны байр суурь юу вэ? Яг хоо металлын түүхийн үн ханш бол дэлхийн зах зээл дээр нэлээд өндөр байна л да. Жишээ нь одоо нүүрсэн дээр хэчүү 36 сая тонныг манах экспортлно гэсэн байна. Анхаасаа батлсан ерөнхий төсвүүд дээр ямар байр суурьтай байсан бэ? Энэ бол хэтэрхий өөдрөгөр бид нэр төсөө батлсан байсан. Тэгэхээр одоогийн бидний тодтолоор ч гэсэн энэ бол маш өндөр өөдрөгөр бол төсөөлцсөн байгаа. Тэгэхээр бид нар бол аль хэдийн хятадд болж байгаа энэ ковидын эсрэг 20 цэрэг бол өдрөөс өдөрт улам бүр чангарч байна шүү дээ. Тэгтэл бол бид нар энийг бол тэрэнд нь уйлдуулж бол өөрчлөхгүй байгаа нь бидний бол алдаа л гэж харж байгаа. Тэгэхээр бид нар одоо өнгөрсөн жилийн эхний үеэрэл гаргаж ирсэн жишээлбэл нүүрсэн дээрээ одоо 22 оны 1 дэх үед гаргасан нүүрсээ харьцуулах юм бол тийм хоёр дахин бага бид нар гаргаж чадсан шүү дээ. Тэгэхээр энэ одоо төлөвсөн хэмжээнд дээр гаргана гэсэн найдлага бол маш л нэлээд хэрэгжээ тань. Гэхдээ бид нар нөгөө урд төрши мэн шийдвэр бол хэдний өдөр яаж өөрчлөгдөхийг мэдэхгүй ганцхан зах зээлээ сараад байдаг учраас тодорхой ус байдал бол маш өндөр байна. Экспорт талдаа бол яалтчгүй 19 оны нөгөө нормал үеийн геополитикийн асуудалгүй цар тахалгүй байхын үеийн л ер нь дүн яваадах шиг харагдаад байна л да. Бид нар бол тэгэхээр түүнээс биш хоёр том шокнд орчлоо. Нэг нь бол харьцангуй жижигхэн шок, ковидын шок. Хоёр дахь нь бол ерөнхийдөө дэлхийн нийт бол сүүлийн 30 жил замж ирсэн зам маань бол эргэлзээтэй болоод ирлээ шүү дээ. Энэ бол том оо цаг үеийн өөрчлөлтийн асуудал орж ирж байна. Геополитикийн асуудлаас шалтгаалаад за яалтчгүй одоо манай өмнөд хөрш талдаа хойд өрштөл манай хоёр улс төр юм өөр өөр асуудал проблемүүд байна. Олон улсын валютын сан, дэлхийн банкнаас бол нэлийн төсөөллүүдэд буулгах шиг боллоо л да. Ерөнхийдөө бидний глобалчлгээд эдийн засгийн хувьд бол хүн төрөлхтний түүхэнд байж байгаагүй асар их технологийн дэвшил бол үндсэндээ бол одоо ер нь зогсон байдалд орох ер нь бол тэр технологиг ашиглахаа болох тухай улсууд бол яриад эхэлж байна шүү дээ. Тэгэхээр энэ бол нийт эдийн засгийн өсөлт, бараа бүтээгт хүний олдоц, үн гэдэг бүх зүйлүүд бол тусглаа болно. Яг энэ инфляцийн шок олон улсын нөхцөл байдалтай холбогдуулан засгийн газраас бол цаа яралтай гормоор батллаа л да. Төр хугацааны олон улсын гол нэрийн бараа бүтээгдэхүүний үнийг тогтворжуулах гэдэг. Манаас бол өмнө нь үн тогтворжуулахын бодлого барьж ирсэн түүхтэй. Ер нь эндээс юугаар ялгаатай гэж та харж байна? Тэгэхээр бид нар бол тодорхой бус байдалд байгаа тохиолдолд аль болох олон хүмүүс шийдвэр гаргаж одоо үүс байгаа нөхцөл байдлыг хариулт үзүүлэх боломжоор нь хангаж явах хэрэгтэй. Түүнээс чи ганцхан төрдөө итгээд төр үн докторж болно. За тэг ямар нэгэн буруу байдал үүсэх юм бол хүлээснээс үүд тэг юм бол төрлөөгөө бүх асуудлаа шийдээд тэгээд явдаг юм бол боломжтой бид нар цаг үед одоо амьдрааг байна. Тэгэхээр бид нар бол аль болох үнийг уян хатан байлгах, үнийг одоо доктортой тогтмол байж явах ёстой зүйл гэж одоо 1990-ад оноос өмнөх үеийн одоо 1120-ийн чихэр 9-ийн тас гэдэгтэйгээ тэр үеийтэйгээ адилхан бодохгүйгээр бид нар бол үн гэдэг бол маш чухал зүйл. Зах зээлийн харилцааны одоо үндсэн механизмуудын нэг бол үнийн механизм. Тэгэхээр энэ механизмыг бид хүндлээд дайсан гэж харахгүй, энэ бол зүгээр илч одоо урдч мэдээлэгч юм гэдгийг нь ойлгоод тэрэнд нь хариу үзүүл. Бид нар тэгэхээр олдоц үн өсөх юм бол тэрийг нь болохоор ямар нэгэн өөр бараа бүтээгдэхүүнээр орлуулдаг ч юм уу. СКУ бол одоо хэрэглээнийхээ саксийг өөрчилдөг ч юм уу. За СКУ бол бид нар өөрсдөө үйлдвэрлэж өндөр үнийд нь хариу үйлдэл үзүүлээд бид нар ашиг олж болох тэр боломжоор хангагдаж ихдэх юм болов уу бид нар одоо энэ хэцүү байдлыг хүн даун тулна уухээс биш. Одоо ингээд бүхэл бүтэн систем өөрчлөгдөж байгаа тохиолдолд Монгол улс гэж жижигхэн улсын одоо татвар төлөгчдийн багахан мөнгөөр бид нар үнийг тогтворж болно гэж тэмцэн гэдэг бол үндсэндээ бол байж боломжгүй зүйл юм л та. Ялангуяа энэ хүү үнийн өөрчлөлт чинь бол төр зүрийн шинжтэй биш.
байнгын шинжтэй олон жил үргэлжлэхээр шинжтэй байгаа тохиолдолд бид нар бол аль болох үнийг ард түмэндээ хурдан ойлгуулад аль болох хүн болгон дор бүрнээ арга хэмжээг тохируулад хийж явах ёстой байхгүй. Яг энэ үн тогтворжуулах бодлого болон засгийн газрын төсвийн тодтолын асуудлаар дөнгөж цай бол засгийн газрын төлөөллөлүүд бизнес эрхлэгч Монголын топ 100 аж ахуйн нэгжүүдтэй бол уулзсан. Бизнес эрхлэгчдийн санал бол янз янзын байр суурьтай, янз янзын шүүмжлэлтэй байлаа л да. Эхлээд хойлоо бизнес эрхлэгчдийн саналыг болон за тэдэнд хариултал ямар тайлбар өгсөн талаар товчхон видео үзье. Энэ хятадын энэ гацааг бол биш тэ Монголын бизнес одоо бол нэг жил боллоо, хоёр жил боллоо. Одоо гурав дахь жил дээр бол одоо жижиг дунд бизнес илгээр хэвтчихэ. Тэмцэр бол биш тэ энэ гацааг л нээхгүй бол одоо болохгүй. 13 онд мөнгө хэвлчээ дараа нь төгөргийн анш 40% наад тэр үед үн докторжуулах хөтөлбөрт орсон ихэнх компаниуд бол маш хүнд байдал руу орсон шүү. Төв банк одоо нэгч төр нэмж хэвлэх оромжоо байхгүй шүү гэдгээ аль бие усаар зарласан. Тухайн үед 10 жилийн өмнө гарч ирсэн одоо эрх зүйн зохицуулалт нь улсын хурлын тогтоолоор явж ирсэн. Энэ удаа бид хууль гаргаж байна. Энэгээр л өөр юм. Аянуудын хууль гаргаснараа бидний одоо энэ хуулийн хэрэгжилд зорьсон зорилгодоо хөрнөө чадна гэдэгт итгэлтэй байна. Яг бизнес эрхлэгчдийн зүгээсээ хэлж байгаа зүйл бол яг олон жилийн 13 оны алдаагаа давтах үед их хэмжээний мөнгө хэвлэх үед гэдэг дэр нэлээд санаа зовсон юм. Тэгэхээр 13 онд ер нь яг юун дээр алдаа Монголчууд бол нэлээд төв банк ч гэсэн нэлээд туршлагатай болсон гэсэн үг шүү дээ. Аа. 2013 онд төгөргийн ханш одоо жишээлбэл 27%-аар унсан. Тэгэхээр яагаад унсан бэ гэдгээр чинь бид нар нөгөө л үн тогтвортой байх гээд тэгэхээр Америк долларын төгрөгтэй харьцахан шиг бид нар бол хүчээр барих гэж оролцсон. Тэгэхээр хүчээр барих гад оролдоно гэдэг бол зах зээлийн jam ёсоорх үнээс нь хүчээр одоо өндөр барих гад оролдох юм бол энэ бол юу болдгийг нь харуулж байгаа юм л да. Тэгэхээр тэртээ тэргүй одоо Америк долларын үн өсөөд эрэлт нь өсөөд хүмүүс одоо төгрөгт итгэл байхгүй болцсон байхад бид нар долларыг хямдхан зараад байна. Тэгвэл юу болох вэ? Тэгэхээр зах зээлийн эрэлт нийлүүлэлтийн хуулиараа юу болдог вэ гэдгээр энэ чинь одоо эдийн засгийн нэг гол хуулиудын нэг тийм ээ энэ бол ертөнцийн татах хүчний хууль гэдэгтэй адилхан. Тэгэхээр альва бараа бүтээгдэхүүн үйлчлэгээний үн хямдхан байх юм бол хүмүүс их авна. Үнтэй олчих юм бол хүн авахгүй. Тэгэхээр яагаад бид нэр 27%-аар төгрөгийн ханш тэр үед унтсан бэ гэдгээр бид нар тэр төгрөгөө хит өндөр үнээр л өөрөөр хэлбэл Америк долларыг хэд хямдхан үнээр бид нэр зараад байсан гэсэн үг байхгүй. Тэгэхээр бид нар үндсэндээ бол валютын нөөцийнхаа талыг дуустал интервенц хийсэн. Тэрний дараа бид нар нөөц нь байхгүй болсон. Өнөөдрийн одоо Шри-Ланкус, за өнөөдрийн Непал улсын алдааг бид нар 2013 онд хийсэн гэсэн үг байхгүй. Тэгэхээр чин нөөцөө дуусгах юм бол бид нар нөгөө зайлшгүй гаднаас судалдаж авах хэрэгтэй. Ийм тийм ээ тариа за тэгээд чадах тоцлох бүтээгдэхүүн бусад оо заавал валютаар авах хэрэгтэй тэр оо бидний дотоод үйлдвэрлэх чадамжгүй тэр бараа бүтээгдэхүүнд авч чадхаа байлж байгаа байхгүй. Тэгэхээр энэ үн тогтворжуулах гэдэг зүйл маань л үндсэндээ хамгийн том алдаа гэдэг. Инфляцийн одоо энэ дарамтыг одоо сая статистикийн хороос танилцуулснаас 14% болоод нэмэгдчихлээ. Төв банкны зөвлөлтөөс бол даваад баг сүүлийн хагас жил ингээд явчлаа. Инфляц гэдэг маань юу гэлдэг вэ гэдгээр энэ 530 гаруй бүтээгдэхүүн үйлчлэгээний үн зэрэг өсөөд байхыг бид нар бол инфляц гэж нэрэлдэг. А хэрвээ тодорхой нэг бараа бүтээгдэхүүн бусад бараа бүтээгдэхүүнтэй үнтэй болох юм бол тэр бол ердийн зүйл. Тэр тохиолдолд хүмүүс бол одоо жишээлбэл 20 сая төгрөгийн үхрийн цул гуй махны маха бол бид нар хэрэглэхээ болоод толгой цовдаач гэдэг юм уу эсвэл яста махаар орлуулж эхэлдэг. Тэгэхээр бид нар бол альва үнийг бол яагаад тэгж өсөж байгаа юм бэ гэдгийг нь хараад за тэр шалтгаантай байх юм бол зас чадах юм бол залруулна. А зас чадахгүй одоо жишээлбэл одоо гадаадаас орж ирж байгаа бензиний үн үнэтэй ороод ирж байгаа тохиолдол бид нар нөгөө татвар хүмүүсээс татвар аваад тэрүүгээр нь тэр зөрүүг нь төлнө татаас олгоно гэд яриад ихдэг юм бол энэ бол буруу болж ийн гэсэн үг. Эдийн засгийн механизм чинь гажууд болж ийн гэсэн үг. Тэгэхээр хэрвээ бензиний үн үнэтэй болчих юм бол бензин хэрэглэдэг хүмүүсүүдийн эрэлт нь бол буурах хэвээр. Тэгэхээр хамгийн одоо баг ачаад бүгдэлтэй бензин хэрэглэхтэй хамгийн бага ачаад бүгдэлтэй хүмүүс хэрэглэдэг болно гэсэн үг. Тэгэхээр бидний өөр зүйлэл орлуулад ихтэн гэсэн үг. Тэгэхээр хүмүүс одоо зүгээр ажилдаа заавал өөрийн хувийн унаагаар явахаас илүү
олон нийтийн нийтийн тэмцээний хэмжээсээр орлуулдагч гэдэг юм аа тийм. Тэгэхээр эдийн засаг маань бол өөрөө өөрөө тийм хариу үйл үзүүлдэг, өөрөө өөрийгөө зохицуулдаг механизмтай. А үнийг бид нар одоо юу гэдгийг нэг ялхсан өвчнөтэй юм шиг. Энэ үнэсчтэй, энэ үнийг тогтмортой байлгасан тэр популист дарамтанд ороод ах юм болвол тийм болоод бид нар бол хизээч амжилттай эдийн засагтай байхгүй. Магадгүй үн өсөхөөр чинь зархад ашигтай болчлоо гэж бодъё. Тхиим болоо тэр чинь олон хүн үйлдвэрлэдэг, олон хүн гаднаас оруулж ирдэг бол чинь. Тхиим болоо зах зээл энэ чинь өөрөө зохицуулаад үнийг нь буулгагаар ажиллаж гинэ гэсэн үг болох байхгүй юу? Өрсөлдөөнийхөө. Тэм чинь болоо цэвэл өрсөлдөө. Зах зээл хүмүүс тухайн бараа бүтээгт хүнийг одоо хаанаас хямд байна, хаамаас олдцтай байна, яаж одоо хямдхан оруулж ирэх үед хоорондоо өрсөлдөөд оруулж ирэх боломжийг нь л бид нар хангаад өгч. Бүх үйлдвэрлэлийн суурч өөр нефт бүтээгдэхүүн, өөрсдөө нефт бүтээгдэхүүн үйлдвэрлэдэггүй. Импорт бас хараат одоо манайх шиг Солонгос улс энэ жишээ сая бас ингээд яг импортын одоо шатхууны импорт төр бас яг манайх шиг татварын юм өөрчлөлт хийгээд нэг үнийг тогтворжуулах механизм байж туршиж үзэж байгаа л та. Тэр бол хэлийн амжилттай болж өгч байна. Монгол одоо юун дээр илүү анхаармаар байна? Солонгосын энэ жишээ бол байна л та ойрхон. За, Солонгосын жишээ бол мэдээж ерөнхийлөгчийн сонголтоо, сонгуультай холбоотой. Тэр бол сая 2-7 хоног юм уу 3-7 хоног юм бол ерөнхийлөгчийн сонгуул болсон шүү дээ. Тэгэхээр популист ийм арга хэмжээ бол зөвхөн Монголоор бол хэрэгждэггүй. Тэгэхээр үнийг тогтворж болох сонгуулийн өмнө бол тодорхой хэмжээний өөрчлөлтүүдийг гаргахгүй гэсэн тийм улс төрийн шийдвэрүүд бол арчсан ус уулж гардаг. Тэр энэ бол сайн зүйл бол биш. А гэхдээ одоо жишээлбэл бордоо байж гин тийм одоо бидний тариалтанд химийн бордоо маш хэрэгтэй. Химийн бордооны үн одоо жишээлбэл 2022 оны 3 дугаар сарын статистик харах юм бол 2-оос илүү дахин өсчлөө. Тэгээ химийн бордоог бол газрын төсөөр үйлдвэрлэдэг. Хэрвээ бид нэр энэ бордооны үнийг одоо татаасаар бид нэр тогтвортой байлгаад байлаа гэж бодъё тийм үү. Тэгэхээр үндсэндээ одоо татвартлагчдын мөнгийг нь тодорхой хүмүүсээс аваад за тэр бордооны үнийг хямдхан байлгахаар байлгаад байя гэж. Тэгэхээр энэ дээр юу болох вэ гэдэг тэгэхээр нэгдүгээр тэр татвартлагчдын мөнгө өөр зүйл зориулагдах байсан бол тэр мэн боломжгүй бол. Хоёрдугаарт бодвол Монгол ч гэсэн газрын төс олборлож байгаа шүү дээ. Тэгэхээр тэр бордооны үнэ өсчих юм бол тэр олборлож байгаа газрын төсөөрөө химийн бордоо үйлдвэрлээд ашиг олох бизнесийн сонирхол үүсэх байхгүй. Тэгэхээр бид нэр тэр бизнесийн сонирхтыг нь огт үгүйсгээд үндсэндээ бол нэг эдийн засаг маань бол үнийн механизмын дагуу хөгжих тэр боломжийг нь хаачих юм аа гэсэн үг байхгүй. Тэгэхээр яг сүүлийн 2 жил энэ бүх одоо эдийн засгийн энэ цааралт, инфляцийн эрчимжил, за бизнес эрхлэгч төр гэж байгаа нь үйлдвэрлэлийн үнийн өртөг, иргэдээр гэж байгаа нь инфляцийн дарамтыг харахаар бид нэр өөрсдөө яг нэг худалдаа нь хөгжсөн юм аа үйлдвэрлэдэггүй улсаас бүх бүтээгдэхүүн гол гол стратегийн бүтээгдэхүүнд нь бас олон улсаас юм хамааралтай үйлдвэрлэгч биш өнө гэдэг нь нэлийн анхааруулчлаа л та. Тэгэхээр үйлдвэрлэгч яагаад биш юм бэ гэдгийг бид нэр бодох хэрэгтэй. Тэгэхээр бид нар одоо бусдад зарж орлого олж байгаа зүйл мэн юу вэ гэдгийг бид нар анзаарах хэрэгтэй. Тэгэхээр бидний экспортын 95% нь бол зүгээр түүхий хийд байгаа. Ямар ч мэдлэг шингэсэн, ямар ч боловсруулалт хийгээгүй. Тэгэхээр бизнесүүд мэн төр мэн юуг анзаарах хэрэгтэй вэ гэдгээр бид нар яаж энд мэдлэг шингээх вэ? Яаж бид нар эцсийн бүтээгдэхүүн болгохгүй огт анзаарах. Тэгэхээр мэдлэг шингээхийн тулд болохоор яадаг юм бэ гэдгээр их сургуулиуд нь болохоор дэлхийн түвшний байдаг. Судалгаа хүмүүс хийдэг. За тэгээд бизнес хийдэг хүмүүсүүд нь болохоор энийг яаж одоо бус бараа бүтээгдэхүүнтэй харьцуулахад бид нэр яаж рекламадад аль зах зээлд гарах вэ гэд бодож явдаг. Гэтэл болохоор бидний мэдлэг шингээдэг тэр салбар маань болохоор ихтэй цулгуур сургуулиуд маань болохоор олон улсынхаа энэ жишгээр бид нар хаана яваад байгаа хин чимж байгаа энэ алга. Зүгээр нэг юм лооцон тавьчихдаг 2024 онд Монгол улсын жишээлбэл засгийн газрын өмчийн 4-өөс доошгүй их сургуулийг Азийн топ 100 сургуулийн игнээд илсүүлнэ гэсэн 2018 оны улсын хурлын тогтоол байгаа шүү дээ. Тэгэхээр 18 оноос 4 жил өнгөрчлөө тийм үү? Тэгтэл бол одоо яг бид нарт тэгэхээр 100-ийнхаа одоо хаана явж байгаа юм тэрийг химжиж байгаа юм байгаа юм. Тэгэхээр нэг л 24 онд олонгот бид нар 100-д очихгүй шүү дээ. Тэгэхээр хэрвээ үнэхээр тийм мэдлэг шингээсэн эдийн засагтай байна аа. Үнэхээр бид нар зүгээр түүхий эдийн бааз биш бараа бүтээгдэхүүнийг өөрсдөө үйлдвэрлэдэг улс болно гэж байгаа бол бид нар энийг өдр болгон химжиж явах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр харамсалтай нь тэр бол зүгээр хоосонд лоозм болчоо тийм. Эдийн засгийн том хөтөлбөрийн зочны цагаар за яг нь төр хугацааны үн тогтворжуулах бодлого болон 22 оны төсвийн тооттоглолын эргэн тойрны асуудлаар эдийн засагч за доктор Эрдэнэттэй ярилцлаа. Бидний урилга өгсөн танд баярлалаа. За баярлалаа. Үзэгчдээ эдийн засгийн том хөтөлбөрийн шин дугаар хүрлээ. Анхаарлаа хандуулсан та бүхэнд баярлалаа.